Байна уу? Оо, байна уу? Аа, сайн байна уу? Саран гэрэл гэдэг хүн мөн үү? Аа, мөн үү. За, сайн байна уу? Юуны өмнө танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны баярын мэнд, мөн хорвоо дэлхий дээр хүн болон мэндэлсний баяр тэмүүлж төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. За, өөрөө хэн бэ? Монгол улс Улаанбаатар хотоос FM радиогоос ярьж байна. Оо, бас манай найз нар явуулсан уу? Тий, бас хэд хоногийн өмнө бас ингэ ороод ирсэн. Оо, за, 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 баярлалаа. За, тэгэхээр Герман улсад суугаа хамгаас хайртай багын найз Саран гэрэлдээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай. Багын найзаараа бахархдаг шүү. Бид хоёрын дурсамж маш олон сайхан зүйлсийг хамтдаа бүтээсэн билээ. Найздаа аз жаргал эрүүл энхийг хүсье гэд Швед улсад суугаа багын найз Нямсаагаас нь гэж хаягилж илгээсэн байна. Аа, Нямсаагаас. Оо, за, баярлалаа, баярлалаа. Ямар гоё. За. За. Бидний өнгөрүүлсэн тэрэл дурсамжиндаа би хайртай. Балчир явсан хинэг хөх насандаа би хайртай. Бүрхэг тэнгэрийг гэрэлтүүлж явдаг ариун үерхэлдээ хайртай. Бяцхан дурсамжийн минь эзэн болсон найз чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж төрсөн өдрийн дуутай хамтдгаа танд мэндчилгээ илгээсэн байна. Маш их баярлалаа. За, тэгэхээр бид бас утсаа барьж агаад мэндчилгээг сонсох хэрэгтэй байгаа. Та утсаа барьж агаад хэсэг ормыг зарцуулаад мэндчилгээ сонсгоо. За, тэгвэл. За, нэг сайхан дууг сонсоод иргэд уулзъя. За. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхрийн мэндэлсэн өдөр. Өнөр жаргалтай өргөө гэрчээ. Үеийн олон нөхчин цуглаарлаа. Өрлөж ирсэн андуудчээ. Удаан жаргахын бидний хүсэл. Утах ирээдүйг зөвлөн ярилцаа. Уян дууны хамт чиг өргөё. Цэцэг алгасан баярын ширээ замардаг болоод бид суугаа төрсөн өдрийн халуун мэндийг тооцайгүй чамдаа хүргэе. Аавны чээс заяасан нэрээ Ард олондоо дуудулж яваарай. Алгүр амьдралын хэнтэйгээ алтан нарны бэлд жаргаарай. Өнөөдөр миний баярын өдөр. Үнэнч нөхөд минь энэ цугларлаа. Үргэлж надтай урам хайрлаа. Үеийн олон та нарт баярлалаа. Цэцэг алгасан баярын ширээ Самарлаг болоо бид суугаа төрсөн өдрийн Нөхөрлөл хайрын дээд нь болсон найзын ариун холбоосоор нандин сайхан үгсийг бэлгэлэх гэж, хайрын дурсамжаа хуваалцах гэж, хадуу зөөлнийг эвлүүлэх гэж, хоёргүй сэтгэлээр бие биенээ тайтгаруулах гэж, гуньсан үед нь сэтгэлийг нь зөөллөх гэж, гялалцсан үед нь амжилтыг нь дэмжих гэж, дуулж хорвоог аргадах гэж, дуугүй үедээ хөгжөөх гэж, дуусшгүй нандин үерхлээ нандинах гэж, давтагдшгүй энхэн насандаа үргэлж хамтдаа бие биентэй итгэлцэх гэж найз минь чи надтай таарсан. Найз нь ч бас чамтайгаа учирсан юм шүү. Санаа нийлэх олонны дундаас нэгнээ олж сайн мөг нь танайд анд болцдог. Сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөөд салшгүй шихам ханьсаад бие биесээ түшин явдаг. Анд найз нөхөд гэдэг бол ховорхон олдох эрдэн. Төөний л адилаар ховорхон сайхан найз минь чи минь юм шүү гэж Герман улсад суугаа хайртай найз саран гэрэлдээ зориулан төрсөн өдрийн халуун баярын мэндчилгээг Шивэд улсаас найз Нямсаагаас нэлгээснийг бид бүхэн хамтдаа сонссон бол мэндчилгээний хийсэн энэ цагийн гол дүр саран гэрлэгчтэйгээ бид дахиж холбогдож байна. Байна уу? Байна байна. За тэг хүүхэн найздаа маш их баярлалаа. За эдгээр үгсүүдийг найзад минь дамжуулаад өгөөрэй. Тэгээд баярын мэндийг дахин дахин хүргье гэсэн байна. Баярлалаа. Би ч гэсэн найздаа бас тэгээ он жил цаг хугацаа жаргал зовлон юунд ч дундраагүй бидний ариухан үерхэл амтраахан насны хайртай найздаа маш их хайртай шүү гэж хэлье. Тэгээд ирж яваа могоо жилдээ өнөр өтгөн гэр бүлээрээ аз жаргал эрүүл энх өшөө өнөр өлгөн өнөр өтгөн аз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөөё. За тэр сайхан ерөөл нь бат сайхан орших болтугай. Дуулсан амьдралдаа цагаан мөртэй, төөрөвсөн түүхэндээ гигэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ дандаа буйны цагаан үйлдэл явдаг. Миний найзын холын бодол нь ойртож ойрын хүсэл нь биелж байх болтугай гэж мэндчилгээг илгээлээ. Тэгээд энэхүү сайхан үгсээр энэхүү мэндчилгээг өндөрлүүлж байна. Та бүхний нөхөрлөлд сайхан бүхнийг хүсэн өрөөе. Тэгээд энэ өдрийг бас сайхан баярлж тэмдэглэж өнгөрүүлээрэй. Баярлалаа та нарт. Бас Монголын 104 радио хол ойрыг хооронд нь холбож мэндчилгээ дамжуулсан сайхан хамт олонд бас маш их баярлалаа. Маш их баярлалаа танд. Баяртай. За баярлалаа.